때 흩어야 맛있다 닭. 이 산타가 없어도 어디야 또 어디가 실크가 없어 зайгүй хоёр талаас нэг холдоо чөлгөл цавны холдоо чөлгөл нэг талаас нь хэлж байгаа. Энэ талдаа мохо тал, энэ талдаа. Яа. А талс их комсэл тийш. Хай зүйт. А хатта тэр нараа нь. Зэ. Сатар дэс эхэлтэй байсан шүү. Аа? Баг зэрэг. Баг л. Хай. Хараг олоог цөөлөө. Ба. Энзэн бол. Янз. За энэ болж байна уу? Тэжлээ. Аа энэ гоё болсон юм. Бүгд тарна бэл тарна энэ тарна. Юу юм бэ? Би гөрөх тал. Дээд тал. Би гөрөх байд чинь цас тогтдохгүй. За. За бач. Би гөрөх тал. Ич. Гөрөх тал. Итми яах вэ? Цаасан дээр ресторан гэдэг. Наа тийч ч үү та. Уур даваа та чи юу гэхтэй. Хамдэрэн байх юм байна. Ингээд тавчил байд энэ ч энэ гişгээр юм шиг. Я гэж тавчсан. Тэр яваад чадчихсан тавьчих. Нуруу маргаж гүтчихгүй.
What?
Би бас уруу тавьж ихв. Нэг. Хоёр. Гуру. Дөрөв. Тав. Зурга. Доола. Нэм. Юусаа. Гэлватар. Эндээс арай л тагяла. Энэ бол урамтай гэдэг. Аинга тавч орч. Thank you.